Одоо иргэдээс ирсэн асуултууд нэлээд байгаа учраас асуултаа бас товчхон уншиж танилцуулъя. Хариултаа ч гэсэн одоо товчхон авъя. Саяны одоо хуралдааны чуулганы эдийн тухай хуулиар болохоор 20 минут байгаа. Тийм учраас холбогдох сайд нар холбогдох хотын удирдлагууд товчхон хариулт ойлгомжтой хариулт зүгээр байна гэж ингэж бодож байна. За, нэгдүгээр асуулт Пэлжээгийн туяа Улаанбаатарт Баянгол дүүрэг 17 дугаар хороо. Хоёр асуулт ирүүлсэн байна. Худалдаа үйлчлэгний төвүүдэд ажиллагсад хоёр орчмын зогсоолуудыг дүүргэн автосомын нэгдүгээр игнээгээр машина байрлуулж байна. Энэ нь ачаал их үүсгэж байна. Хоёр тодорхой байршлуудад нэгдүгээр игнээнд байрлуулсан машинуудыг чөлөөлөхгүй байна. Тухайлбал нэгдсэн үндэсний байгууллагын байрны баруун талын автосомын нэгдүгээр игнээнд Сүхбаатар дүүргийн цагдаагийн ажилтнуудын байрлуулсан машинуудыг огт очтдоггүй. Энэ талар үүрэг чиглэл өгч болох уу гэж энэ нэг асуулт байна. За, хоёрдугаар асуулт Сүнрийн Нямдорж Увс аймгийн Давсд сум хоёрдугаар баг машины хэрэглээг бууруулж төгжрлийг бууруулах арга замыг хэрэгжүүлэх нь хаалтан дотор энэ ялангуяа энэ одоо хуучин машинуудтай холбоотой гэж ингэж битсэн байна. 3. Баяр сайхны оюун туяа Улаанбаатар хот хаан уул дүүрэг 7-р хороо инх тавны өргөнчлөөний дагуу баруунаас зүүн дөрвөн зам руу явах замд зүүн гар тал руу эргүүлэхэ болсоо. Энэ зам дээр зогсох хүмүүсийн цагийг улам нэмээд байгаа юм биш үү? Эхтэлгүүрийн урдаас Централ Тавр орох гэж яваа хүн Монгол улсын боловсролын их сургуулиар эргээд Централ Тавр орж байна. 4. Чулуун Доржийн цогтоочр Сэлэнг аймгийн Сайхан сум 3-р аг. Улаанбаатар хотын даргаыг яаж сонгодог вэ? Түүнийг сонгуулийн зарчмаар сонгох боломж байдгүй. Монгол улсын талаас илүү хүн ам орчин суун байгаа хамгийн том хотыг хариуцсан албан тушаалтан сонгуулиар сонгох боломжтой юу гэн. За, энэ яг энэ өнөөдрийн энэ хэлцэж байгаа асуудалтаас нэг холбоотой асуудал биш байна. За, 5. Баянзүрх дүүргийн 18-р хорооны иргэн Бат төгс. Замын цагдаа нар ялангуяа ажилт харах үеэр таталт хийдэг ээ. Бид нар таталт гэж ярьдаг аа. Энэ таталт ер нь хэн зориулсан таталт юм бэ? Жишээ нь талбайн Сүхбаатарын талбайн баруун зүүн талаар таталт хийхдэггүй хичнээн цагаар зогсдгоо. Энэ дарга нарт зориулсан таталт юм биш үсттэй. Энэ дээр холбогд хүмүүсээс хариулт авъя гэж байна. 6. Автосомын төгжрлийг бууруулах төслийн хүрээнд өнгөрсөн Баянзүрх дүүргийн 7-р хороо галцог гэж хүн байгаа юм шүү. Автосомын төгжрлийг бууруулах төслийн хүрээнд хийгдсэн ямар ямар ажлууд байна вэ? Ялангуяа Баянзүрх дүүрэг хүн амын хувьд ч тэр газар нутгийн хувьд ч тэр хамгийн том дүүрэг. Эн дээр бас тодорхой хариулт авъя гэсэн байна. За, энэ 7 асуултанд тодорхой товчхон хариултаа авчихад Улсын их хурлдах Улаанбаатар хотын хөгжлийн бодлого иргэсэн төр хороон даргаын хувьд бас цаасараа ирсэн, бичгээр ирсэн нэг хэдэн асуултууд байгаа. Энэ дээр бас ярилцъя гэж бодож байна. Эднээс яач холбогдох манай улсуудыг ажлын хэсгээс яач. Дор нь өөрсдөө тарим микро шууд тасж байгаа шууд микрофоно хөлөөч 84 шууд заагаа авчих тэгвэл цаг ингээд алдаад. Айн нэг цаа. 84 ч хасчихад шүү дээ. Хариулахгүй юм бол яах гэж хэрэгсэн. За, Батамгийн гүшүүний асуултанд хариулъя. Энэ тэр үргэлжлийн зогсоолын хөтэмжгүй байгаа байдал бол өнөөдөр манай хотод бас тулгумцсан асуудал болцсон байгаа. Бид нэр зогсоолын үн тарифт өөрчлөлт оруулахаар нийслэлийн иргэдийн хуралд өргөн барьсан байгаа. Ер нь бол дунджаар хүний ажил одоо зурсан ажлаа гүйцэх ийм цаг хугацаа нь 3 цаг орчмын хугацаа байдаг. Тэгэхээр 3 цагт бол тодорхой хэмжээний бага тарифтай, 3-оос дээш цагт бол тариф нь өндөр байхаар бай гэж ингэж ярьж байгаа. Ажлууд явж байна. Дээр нь бол ажилтын асуудал байн хийгдэж байгаа. Улаанбаатар хотод 15 ажилтын үйл ажиллагаа явуулдаг байгууллага манай удирдлагын төв, тээврийн цэдэг албатай гэрээ байгуулсан ажилтын асуудлыг хариуцаад явж байгаа. Ер нь бол ажилтнтай холбоотой нэлийн маргаан гомдлууд их байдаг. Энэ талаар бас иргэдээс ирсэн сандлын хүрээнд хуулийн сайдын батлсан журамд бас өөрчлөлт оруулах саналаа хөргүүлсэн байгаа. Зогсоолын тарифыг бол тодруулаад хэлэхэд эхний цаг нь 1000 бай, 2 дахь цаг нь 1500, 3 дахь цаг нь 2000,
4 цаг нь 4500 төгрөгөөр одоо байх юм үйлчлэгөө зүлнэ гэсэн ийм саналаа бол нийслэл иргэдийн хурлд өргөн мэдүүлсэн байгаа. За энэ таталтын талаарх асуудал зөөргөлт. Зөөргөлт гэдэг бол одоо замын хөдөлгөөний ачаал ихтэй уулзвар замууд дээр бол зөөргөлтийг багасгах зарчмаар төгжрлийг бууруулах юм олон улсын аргачлал байдаг. Ер нь бол давхар төвшний уулзврын огтлол, зөөргөлтийг хязгаарлах замаар тухайн уулзвар дээрх нэвтрэх чадварыг сайжруулах ийм ажлуудыг хийдэг. Одоогор бол тодорхой чиглэлүүдэд зөөргөлтийн хязгаарласан нийтдээ 18 уулзвар байршлууд байна. Тэгэхээр энэ бол дандаа тухайн цаг хугацаанд тооцоогоо хийгээд ингээд гаргадаг байгаа. За зөвхөн өнгөрсөн жил бид нэр хийсэн нэг уулзвар талаар жишээ авч тайлбарлая. Олимпийн гүүр буюу одоо шинээр баригдсан гүүрний натур руу иргэдэг тэр уулзвар руу иргэдэг хэсгийн зөөргөлтийг хориглоод гүүрэн доогороо буцаж иргэх ийм байдлаар хөдөлгөөний зохицуулалт хийсэн. Үүний үр дүнд бол бидний төлөвлөгтэй бол 3151 автомашин цагт нэвтрж ирснийг 3781 болно гэсэн ийм 20% нэвтрэх чадвар сайжирна гэсэн тооцоо гаргасан. Одоогийн үр дүн бол 3846 буюу 22% уулзвар нэвтрэх чадвар сайжирж байна. Мөн тэнцвэртэй зорчилт гэж яддаг. Дөрвөн талаасаа гэрлэн дохионы зөвшөөрөл өгдөөд тэр чиглэлдээ зорчих тэнцвэртэй зорчилт бол уулзвар дээр 397 байсан. Одоо бол 689 удаа зорчил хийгдэж байгаа. Энэ мэтчлэн одоо тодорхой гол асуултанд хариул. За. За ийм зөөргөлтийн хувьд ийм тайлбар өгье. За таталтын асуудал гэж ярьдаг бидний зүгээс л хөдөлгөөний зохион байгуулалтын ажил байгаа. Энэ бол тухайн өдрийн хөдөлгөөний оргил ачаалттай үед бол гэрлэн дохио болон цагдаагийн тээврийн цагдаагийн бие албан агчтай хамтран одоо хөдөлгөөнийг төвлөрлийг сааруулах өглөө бол одоо зорчин чиглэлд найлуулах богино хугацаанд хүрэх ийм зорилгоор бол ийм хөдөлгөөний зохион байгуулалтын ажил хийдгээ. Ер нь энэ дээр бол дарга нар татах гэдэг ойлголт багхгүй. Хөдөлгөөний зохион байгуулалт хийдэг 3 тохиолдол байдаг. Нэгдүгээр тохиолдол бол уулзвар зам дээр саад осол гарсан тохиолдолд хөдөлгөөнийг тойруулж зохицуулт хийж байгаа. За хоёрдугаар зохицуулт нь бол түргэний болон гал команд одоо яралтай тусламжийн автомашиднууд зориулсан хөдөлгөөний зохицуулт хийдэг. Гуравдугаар нь бол хуулиар эрх олгогдсон тусгай хамгаалтын зохицуултыг бас хийж ингэж явж байгаа. Тэр дараг татдаг гэдэг ойлголт бол байхгүй. Бид нар өнөөдрийн байдлаар одоо таа хүн хэлэхэд Улаанбаатар хотод 25 цагаас дээш километр цагийн хурдтай явах явна гэж тооцвол хөдөлгөөн 85,000 машин л оролцох ёстой бол таарад байгаа. Тэгэхээр өнөөдөр хөдөлгөөнд өдөр тутам орж байгаа автомашины тав бол 198,000-аас 233,000 буюу тооцсон тооцоолоос 2-3 дахин илүү одоо ачаал автсан замын нөхцөл байдал туйлын одоо хүнд байдалтай байна. Тэгээ энэ тохиолдолд хөдөлгөөний төвлөрлийг зорчсон чиглэлд найлуулах явуулахын тулд энэ хөдөлгөөний зохион байгуулалтын ажлыг хийдэг бас олон улсын аргачлалыг дагуулж явж байгаа юм ажил байна. Машины хэрэглээ буруу хөрвүүлтэй 83. Тэгээ дараа нарын нэрийг өөрөө л хотлоо таталмалт хийлгээд яадаг байдаг юм уу? Тэний хэн шалгаа шүү. Тийм яриа гаргаад идэг. 83. За Батамгалын гишүүний иргэдээс ирсэн зарим асуултыг хариулъя. За Улаанбаатар хотын автомашины хэрэглэн дээр нийтдээ хоёр үндсэн асуудлууд орж ирж байгаа. Нэгдүгüүрт нь импортын татварын бодлого байгаа. Өнгөрсөн жил ихэд нийтдээ 76,000 автомашин орж ирснээс үүнэн 56,800 автомашин нийслэл бүртгэгдсэн. За үүнтэй холбогдуулаад татварын бодлого дээр бид 5-20% интеграцлтаа нэмэгдүүлэхээр үндсэн тусгайлсан хууль дээрээ дагалдуулж оруулж ирж байна. За нөгөө тэгүр Улаанбаатар хотын автозам ашигласны төлбөрийн хэмжээг бид мөн бүсчлэлээр оруулж ирж байгаа. За одооний хэрэгжилж байгаа 20,000-40,000 гэсэн ийм тарифтай байгаа. За энэ автозам ашигласны төлбөрийн хэмжээг нэмэгдүүлэхээр иргэдийн төлөөлөгчдийн хуралд энэ эхний хагас жилд өргөн барьхаар бид орж
бэлтгэлээ хангасан. За энэ дээр бол дээрээс нь мөн RFID-ийн шинжилсэн бүртгэлийн системүүд уншигчуудыг бид нийтдээ 161 байшилд байршуулсан. За үүнтэйгээ холбогдуулаад бүртгэлийн болоод автомашины зорчилт дээр бид нар бүрэн хяналтыг тавина гэж энэ дээр бол тодорхойлж байна. За сүүлд нь тэр төсөл хэрэгжүүлж байгаа ямар хуухан ажлууд хийгдсэн бэ гэж өнгөрсөн онд 22 оноос 24 оны хугацаанд нийтдээ 4 бүлэг 12 багц ажлыг 239 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлөж ингээ хэрэгжилт нь явж байна. Өнөөдрийн байдлаар 22 онд хийх ёстой ажлын хэрэгжилт бол 85% явж байна. За Баянзүрх дүүргээр бүр тодруулж хийгдэж байна. За Баянзүрх дүүргийн хувьд бол автозам замын байгууламж дээр 2 төсөл арга хэмжээ явж байгаа. Энэ дээр бол хамгийн том нь бол одоо Шархадаа автобусны буудлын эцэс 4.2 км-ийн урттай гүүрэн байгууламжтай. Гүүрэн 197.3 м урттай ийм үндсэн ба гол замыг холбох нэг зам явж байна. За нөгөөх нь цагдаагийн актимаас явж байгаа уруудж байгаа 68 дугаар сургуулийн баруун талаар явах өргөн чөлөөний холбоос замууд явж байна. За нийтдээ Баянзүрх дүүрэгт 22-с 24-нд 16 цэцэрлэг 7 сургуулийн шинжилтийн ажлыг хийхдгээр төлөвлөгдсөн явж байна. За шин тойрог замын нийтдээ 12.5 км зам нь Баянзүрх дүүргээд дайрж байна. За RFID-ийн нийтдээ 2161 байшлаас Баянзүрх дүүрэгт 22 байшил нь орсон байна. За нөгөө төгөр төлөвлөлийг сарлахтай холбоотой Шархад дэд төвийн бүтээн байгуулалтын ажил явж байгаа. Үүн дээр мөн газар чөлөөлтийн ажлууд хийгдсэн. Хийгдээд бас энэ 23-анд үргэлжлээд явна. За нийтдээ энд баригдах томоохон барилга байгууламжтай эрчим хүчний их үүсвэрийн асуудал дээр амгалан дулааны станц дээр 50 мегаватт үргэлжлэх ажил ингээд 22 оноос ажил нэхэлсэн. 24-анд ашиглалтанд орохоор ингээд явж байгаа. За Улаанбаатар хотын даргаын хувьд бол нөгөө хууль төшөөхөөд дараг асуулт байна. За тэр яг нөгөө Сэлэнг аймгийн Саахан сумын 3 дугаар агийн цогт очр гэж юм яг өнөөдрийн одоо энэ мэдээлэлтэй холбоотой асуулт үүшвэл энийг яг дараа нь бичгээр өгчөж болох байхаа. За өчигдөр нийслэл Улаанбаатар хотоос энэ Улаанбаатар түншлэл гээд хөрөнгө оруулагчдын чуулган уулзалт эдийн засгийн форумыг зохион байгуулсан. Орой телевизээр Улаанбаатар хотын дарга Сумьёозер даргын өгсөн мэдээллийг үзсэн. За тэндээс нэг ийм ойлголт авсан. Энэ Дорногов аймагт хүрэн нүүрсний ийм одоо талбай байгаа. Энийг Улаанбаатар хот эзэмших эрх нь бий болсон. За энийг харин эдийн засгийн эргэлтэнд яаж оруулж өнөөдрийн энэ саяны Сүхбаатар сайдын мэдээлэл дээр гарсан тэр метроны асуудал, LRT-ны асуудал, тойрог замын асуудал гэдэг энэ одоо хөрөнгө санхүү шаардсан томоохон ажлуудаа хийх ёстой гэсэн нэг иймэрхүү одоо ярилцлагыг би товчхон үтсэн. Тэгэхээр би Сүхбаатар сайдаас асуух гээд байгаа нь энэ ер нь яг ямар шатандаа яваа юм бэ? Энэ хөрөн нүүрсний одоо Дорногов байгаа энэ одоо талбай нь Улаанбаатар хотын одоо эдийн засгийн эргэлтэнд оруулахад та бүхний яг өнөөдрийн байдлаар хийж хэрэгжүүлж байгаа ажлууд юу байна вэ? Нэгдүгээрт. Хоёрдугаарт засгийн газраас засгийн газар улсын их хурл дээр ямар ямар одоо дэмжлэг авах шаардлагатай юм бэ? Би өчигдрийн ярилцлагаас бол ерөөсөө тэгж ойлгосон. Энэ улсын их хурлаар тодорхой хэмжээний одоо шийдвэр гаргаж иж энэ нийслэл Улаанбаатар хотод Монгол улсын хүн амын 50% нь амьдарч байгаа энэ түгжрэлийн асуудал, энэ одоо төвлөрлийг сааруулах асуудал, энэ утааны асуудал, тэр одоо өнөөдрийн одоо энэ түлшний асуудлыг хийн одоо газн шилжүүлэх энэ асуудлуудыг хийх томоохон эдийн засгийн эргэлтийн энэ асуудлуудыг л яригадаад байна гэж энэ ойлгож. Дөрөв зөвхөн зөвхөн гишүүнч гэсэн асууж л байлээ л. Өнөөдөр байгаа нэг хідэн төвөргөндөө төсвийнхөө мөнгөн дээр та нар эргэлтээд баахан тооцоо судалгаа хийгээд л яриад байдаг. Агсан одоо төвчний юм ерөөсөө байхгүй нэ гэж. Би энэ чиглэл дээр бол бас санал нэг байгаа. Тийм учраас энэ асуултыг асууж байна. Энэ дээр нэг томтой доривтойхон шиг хариулт өгөөдхөө. Энэ улсын хурал дээр чинь одоо урд хожид байгаагүй бас Улаанбаатар хотыг дэмжих энэ хөгжлийн бодлогын төр хороо гарцсан 24-5 гишүүнтэй ажиллаж байгаа шүү дээ. Шаардлагатай бол энэ төр хороогоороо ч гэсэн одоо энэ асуултуудаа оруулаад энэ их хурлаар хилцүүлэх, дэмжүүлэх энэ ажлуудыг бас ер нь хийх хэн зүйтэй гэж ингэж бодож байна. За Батамгалын даргын асуултанд хариулъя. Сая өчигдөр бол би шинж сэргэлт Улаанбаатар форумын одоо арга хэмжээ зохион байгуулсан. Дотоод гадаадын одоо хөрөнгө оруулагч төвийн бичлэгний оролцоотойгоор бид энэ Улаанбаатарын хөгжлийн асуудал дээр бүтээн байгуулалтанд оролцох тухай асуудал төслүүдэд танилцуулсан.
Тэр одоо манай энэ Улаанбаатар хотын ерөнхий менежер оролцож байгаа. Аа, ер нь бол бид нэр Улаанбаатар 2040 хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг хэрэгжүүлэх тооцооллыг одоо урдсан байдлаар гаргаад 142 их найд төгрөг шаардлагатай гэдэг асуудал гарч ирчихээд 2040 он хүртэл одоо хөгжүүлэх том төслүүдийг хэрэгжүүлэх. Гэтэл энийг одоо яг улсын төсөвийн өнөөгийн хэлбэрээр ингээ явуух юм бол одоо 300 тэрбумаа өгөх үү 400 өгөх үү ихийг өгчлөө багыг өгчлөө гэдэг энэ байдлаар бол энэ төслүүд хэрэгжих боломжгүй болчих. Гэтэл Улаанбаатар хотод яг бид нийс Улаанбаатар хотын иргэцийн байдлын тухай бол нэгжийн хөлөөдөр бол ер нь суур боломжуудыг бол нээгээд өгсөн байна. Цаашлаад түрүү татварын болон бусад одоо хэлбэрүүдээр боломжуудыг нээж өгөх шаардлага байгаа. Тэгжээж энэ нэгжийн хөл Улаанбаатар хотын хөл амлах гээд байгаа. Тэгэхээр одоо Улаанбаатар хот ямар асуудал ярьж гинүү гэхээр зэрэг бас нэг төсвийн бус орлогынхаа хүсвэрийг одоо өөрсдөө улсын төсвөөс гадуур одоо бас өөрсдөө бонд монд гэж боргохоос гадна тэр орлого олдог өмч аж ахуйтай холбоотой асуудлуудаа одоо явуулъя. Улсын хурл бол одоо төрийн бол орон нутгийн өмчийн тухай хуулийг ярих гэж байна. Төрийн бол орон нутгийн өмчийн компани хууль ярих гэж байна. Энэ маш чухал байна. Тэгэхээр одоо Улаанбаатар хотод бол яг боломжтой нэг одоо бидэнд нүүрсэл одоо үн өрөөд байгаа. Улаанбаатарын одоо нүүрсний талбай гэдэг энэ Дорногоовд хайгуулын талбай гэх үүтэй тийм ээ. Энэ бол энэ дээр одоо бас эдийн засгийн хэрэгэлтэнд оруулаа. Энэ нь одоо хүрн нүүрсэлтэй нөгөө сайн чанарын нөгөө юуны коксийн нүүрс бол биш. Тэгэхээр энэ хүрн нүүрсийг одоо нүүрс чинь 2030 оноос хойш бол хэрэглээнд багасах, үнэн буурах ийм нөхцөл байдалтай тооцоололд байгаа. Тэгэхээр засгийн газрын хувьч гэсэн ер нь нүүрснийхээ үнэтэй байгаа үед энэ нүүрснийхээ төслүүдийг амжилттай хэрэгжүүлэх гэж байгаа тань ойлтуулад Улаанбаатар хот бас энэ нүүрсний энэ Улаанбаатарын талбайг ашиглаад бас тодорхой хэмжээнд мөнгө босгоод төвжирлийн асуудлууд бусад төслүүдийг хөдөлгөөд явуул бас улсын төсөвт ачаал болохгүй байх орон нутгийн төсвийн одоо хэдхэн орлогодоо тулгуурлахгүй байх юм боломж бүрдэх гэдэг юм. Тэгэхээр энийг одоо ер нь бол их хурлд оруулж ирж холбогдох шийдвэр гаргуулах үүднээс оруулж ирээд төр хорон дээр ярих шаардлага бол байгаа. Хүмүүс бол одоо янз бүрийн байдлаар одоо нөгөө шийдвэр гаргахаас айдаг болгоомжлдог юм болсон цаг үе байна. Гэтэл асуудал шийдэл маань хөрөнгө санхүүтэй холбоотой байгаад өгдөг, боломж нь байгаад өгдөг. Тэгэхээр шийдвэр гарах хэрэгцээ орчин суур нь бол тавигдсан байгаад өгдөг. Тэгэхээр одоо энэ дээр бол бас ингээд зөрөгтэй хөдлөөд асуудлаа яриад ингээ явах юм бол одоо бид нэр бас хөрөнгө санхүүгийн хувьд боломжтой болчул энэ төслүүд бас хэрэгжих боломж бол байгаа. Манай төр хорооны хувьд ч гэсэн олон асуудлуудыг ярьж исэн өмнө зарим нь хэрэгжихгүй байгаа ч ерөөсөө эн төсөв мөнгөтэй холбоотой шүү дээ. 420 тэрбум мөнгөд л манайхан ч одоо авцсан гэж ойлгоод байгаа шүү дээ. Гэтэл өнгөрсөн жилийн олгосон гэдэг 420 чинь гүйцэтгэж аваагүй байгаа. Энэ жил хасчихсан байсан. Харин сая засгийн газар Улаанбаатар хотод өөрийнх нь их үйлсвэрээр одоо тэрийг 187 тэрбум яаралтай шаардлагатай байгаа үйлсвэрийг бүрдүүлэх боломжийн гаргалгааг бас гаргаж одоо өгч байгаа. Энэ мэтээр одоо ингээд таны төрүүний хэлдгээр бол энэ асуудлуудаа явуулнаа. Мэдээж хэрэг хяналттай ил тод байхад энэ зарчмыг бол бид баримтлаж байгаа. Эрдэнэс 5 толгой төр хүртэл бид нэлээд төвшөлттэй арга хэлбэрээр ажиллаж үр дүн гарч байгаа ч юм байна. Тийм учраас бол төслүүдээс бол айх биш. Энийг явуулах ёстой гэсэн юм байр суртаа байна. За, Сүхбаатар сайдд баярлалаа. Ерөнхийдөө яг ингэж ойлголоо. Энэ төвшин төвшөндөө мэдээллүүдээ маш одоо хурдтай солилцож энэ нийслэл Улаанбаатар хотын өнөөгийн одоо энэ тулгамдаад байгаа төвчрлийн асуудал, энэ төвлөрлийн асуудал дээр та бүхэн өөрснөө санаачлага гаргаж, ялангуяа энэ одоо хотын холбогдох удирдлагууд санаачлага гаргаж, энэ их хурл дээр төр хороо байгааг та бүхэн одоо ашиглаж ингэж одоо хурдтай ажиллах шаардлагатай байна. Сүхбаатар сайдын хэлснээр бол би ингэж ойлголоо. Ойрын хугацаанд энэ Улаанбаатар хотын улсын хурлдах Улаанбаатар хотын хөгжлийн бодлого иргэсэн төр хороогоор энэ одоо асуудлыг оруулах нэ. Ингээ хотын эхний ээлжинд хотын гишүүддээ танилцуулъя. Ингээ шаардлагатай бол их хурлын дарга танилцуулъя. Ингээд асуудлуудаа хурдтай явахгүй бол ерөөсө бид нар нэг яриад байдаг. Тэгээ нэг хэдэн тоотоо хэдэн цаастаа нэг судалгаатай нэг зовлон ярьсан ийм л одоо улсууд үүсч одоо үлдчихэж штэ. Тэгэхээр 1 минут юм. Тэгэхээр мэдээж энэ одоо Улаанбаатар хот гэж Монгол улсын одоо 50% амьдарч байгаа энэ том одоо нийслэл хотод гадна одоо гадн дотны зочид, жуулчид, төлөөлөгч ер нь одоо гадны хүмүүсийн нүдийг хужирлах ганц юм ганцраа бид нэр одоо зөрөгтэй шийдвэрүүд гаргаж энэ дээр одоо саяны өчигдрийн тэр Улаанбаатар хотын хэрвээ засаг даргын ярьж байгаа энэ бол нэлээд тус гаргалгаатай шийдлүүд гаргаж яах шиг байна. Тийм учраас энийг одоо түр хороогоор оруулж
энэ хурал дээр бас тодорхой хэмжээнд хилцэн зүйтэй байхаа гэж ингэж бодож байна. Сүхбат тодорхой. Нэг минут 45 секунд. За таны хэлсэнтэй бол санал нэг байгаа. Ер нь бол яг хотын удирдлагаас бол асуудал тавьж байгаа. Би бас одоо нөгөө үндэсний орог даргалж байгаа учраас энэ асуудлыг явуулъя гэд. Тэгээ яг хуу ер нь яригдж байгаа гол асуудал нь бол нөгөө ойлголцол, хуульцсан орчинд яаж явуулах уу гэдэргээд яригдаад ингээд явж байгаа юм би. Ер нь төслийг хурдан явуулах үүднээс бол төрөгдөх шаардлага байгаа. Тийм учраас таны хэлснээр төр хоронд оруулж ирэхэд нь бол бас ажиллая гэж бодож байна. Тэгээд улсын хурлын дарга энэ асуудал дээр бас одоо бидний төр хороог дэмждэг. Тэгээ бас энэ Улаанбаатар хотын асуудлууд дээр бас одоо их хурлын даргын зүгээс бас дүгжлэл бууруулах чиглэлд үүрэг даалгаврууд өгдөг. Тэгээ би бас энэ тал дээр улсын хурлын дарга бас анхаарасаа гэж бодож байна. Зөв бидний зүгээс бол өөрсдийнхөө шалтгааллах зүйлүүдийг хийгээд одоо зүтгэхэд хичээгээд явъя гэж хэлэв. За ер нь бол Улаанбаатар хотын төвжирлийн асуудал бол нийслэлийн хамгийн том тулгымцсан асуудал болсон. Энэ алдагдсан боломжийн өртөг цагийн үнэлгээ хэдий их 80 төгрөгөөр хэмжигдэнэ. Эргэцүү орчны хувьд бол Улаанбаатар хотын эргэцүү байдлын тухай хууль, нэгжийн хууль, төр хувийн хүчний төлөвшлийн хуулиар суур хуулиудаар бол эрхийн нэгэд өгсөн гэж Зүхбаатар сайн хэллээ. Одоо гагцгүй том даацтай бодлого шийдвэрүүдийг зөргөттэй хэрэгжүүлж энэ төвжирлийг бууруулах асуудлаар хөрөнгө хүч зарцуулж ажиллах шаардлагатай. Ирэх 3 дахь өдөр өнөөдөр даргын дэрэг зөвлөлийн урлаар нийслэл Улаанбаатар хотын хөгжлийн төр хороо Батамгаланд орохдоо энэ нийслэлийн төвжирлийг бууруулах зохис асуудлаар зохис шийдэл гарц гэсэн хилцүүлэг асуудал хилцгээр төлөвлөсөн байгаа. Тэнд нь нийслэлийн дүүргийн дарга алдар жавхлан энэ дүүргүүдийн хотод болох төвлөрлийг сааруулах дистрикт болох саяны зөв эргэлт дистрикт скул сургуулийн тойрог эмнэлгийн тойргуудыг оновчтой байрлах ийм төрийн үйлчлэгийг оновчтой байрлах тийм санал сараалх танилцуулыг сараалгаас энийг хилцэн. За энэ дээр энэ саяны яриад байгаа тэр уул урхаа их усүрийг ашиглаж Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах тэр Улаанбаатархийн тэр нүүрсд чи одоо 2030 оноос хүрэн нүүрс бол ашиглалтаас гарах гээд тийм. Тэгэхээр тэрнийг амжиж ашиглалт юм уу ашиглаад эргэлтэнд оруулаад ингээ бүх болцоог ашиглах хууль эрхцүү орчин бол Улаанбаатар хотын эрхцүү байдлын тухай хуулиар концессинч тэр төр хувийн хүчлийн төлөвчлийн ч гэсэн бүх эрхцүү нэгдсэн байгаа зүгээр сайда. Тийм ээ. Тэгээ энийг яриад шийдэл бол боломжтой. Корпорацийн хэмжээнд ажиллана гэж байгаа шүү дээ. Үндсэн хуулийн 58-1 үзэл санаач гэсэн чимэд тухай нийгмийн эдийн засгийн зохис бүр гэдэг бол корпорац гэдэг үгийг corporate body гэдэг үгийг би бол бас алдаатай орчуулсан байлээ гэж хэлж байна. Энэ нь бол цэцэрхэг нэгжүүл эдийн засгийн зохис бүр байна. Тэр үед сум ч гэсэн сум нэгдэл гэдэг корпорац корпоративны шин чанартай ийм нэгж нутаг дэвсгэр нэгж хотын зохион байгуулалт байсан. Энэ нь одоо алдагдчихад сум орн нутаг аймаг нийслэл бүгдээрээ зүгээр ингээд нутаг дэвсгэрийн зохион байгуулалтаар ажиллаад тоолохоос биш корпорацийн эдийн засгийн нэгжийн утгаар ажиллаж байгаа юм. Хаягц энийг л өөрчлөх гэж нэгжийн үйл хийсэн шүү дээ. Тийм учраас одоо тэр 3 дахь өдрийн хэлцүүлгээрээ тэр хөрөнд үрсний ордоо ашиглаад ашиглануу тэр Баян богд, Ар богд энэ Улаанбаатар хотуураа ачааны гоо явдаг ус нийслэл дундуураа хід байдیں۔ Энийг тойруулах за тэрүүгээр нь одоо хурдны зам магистрал тавих, метро барих тэгээд даастар шийдлүүдээ гарч явахгүй бол одоо энэ 2026-7 оноос чинь бараг тэг зөвсөлт хийх юм байл ш энэ улс чинь. Хуваамын өсөд байна, Улаанбаатар та төвлөрөөд байна. Тэрний алдагдсан боломж эдийн засгийн өртөг ямар байна? Тэрний дагаад нийгмийн бүхэнд стресс ямар байна? Хүний эрүүл мэндэд яаж нөлөөлж байна? Агарын бүхэл энэ дээр бол зоригтой шийдэл шийдвэр хэрэгтэй. Тийм учраас энийг бол төр хорооны хурлаараа ирэх 3 дахь өдөр хэлцээд ингээд бүх хацуулаа нэг зохицоорын шийдэл хийгээд бас хариуцсан сайдтай болсноор бас нэг анхаардаг сайдтай болсноор активчл гарч ийн гэж бодож байгаа. Нэг хүн хүү хайгаа яваад идэг юмнуудыг уйлтан зохицуулдаг. Тэгэхгүй бол тэнд босрлын асуудал нэг тунд тустаа, энд нэг ирүүлэндийн асуудал үүсгэлээ тустаа, тэнд автсан тээврийн асуудал тустаа. Ингээд нэг Улаанбаатарын төвжилт төвлөрч нэгдсэн зохис шийдэлгүй яваад байгаа хэрэг. Эдүнсэг уйлдуулж дөрөөр хандар ярих хэрэгтэй.
За ийм 3 дахь өдрийн уралдаанаар хэлчихэе гэж байна. Тамаа газар нэг агритандар хуваартаа